Монголын анхны онлайн ТВ Live TV цэгийн мен сайт анхны эфирээ захим ертөнцид цацж эхэллээ. Манайх нийтлэл болон мэдээлэлдээ зурмал зураг ашиглаж байгаа. Өнгөрсөн болон ирээдүйд болж байгаа үйл явдлууд дээр зарим тохиолдолд гэрэл зураг ашиглах боломжгүй байдаг. Тийм учраас энэ одоо шийдэл дээр манай шигшдэх талархалтай байгаа. Сонин сошиал телевиз бүгд нэг дор. Монголын анхны гурвансан үйлчилгээтэй Live TV цэг MN сайт нэгдлээ. Монгол данх удаа телевизийн эфирийг цогцоор нь сошиалд нэвтрүүлсэн анхны онлайн телевиз таныг бүх онцлог үйл явдлын лайваас минут ч хоцроохгүй. Телевизийн эфирийн дор байрлах мэдээллийн шуурха сайтад зураг, бичлэг бүхий уламжлалт вебсайтын хамгийн сонирхолтой мэдээлэл орно. Харин сайтын хамгийн дор байрлах киносан Монголын үзэгчдийн нийтлэг сонирхол тулгуурлан хамгийн сүүлийн үеийн сериал, нэг ангид кино болон дэлхийн шилдэг кинонуудыг албан ёсны эрхтэйгээр ямар ч үн төлбөргүй гаргана. Live TV цэг MN 9-р сарын 27-ноос өдөр бүр Open.